Зия сайн байцгаана уу? Хэдэн групп руу шеэрлэнэ. Хэдэн групп руу шеэрлээд авна шүү. Зия ганц нэг хүмүүс орж иртэл манайхаа орж ирж байгаа хүмүүс нь шеэрлчээрээ. Нэг лайв хийж байгаа юм чинь. Снег бах ахиухан шиг хүмүүст үзүүлч мэрвэ шүү дээ тий. Одоо ингээл оо би бол гар 20-д групп чиглэж байгаа юм биш үү? Бараг 20-д групп чиглэж байгаа юм биш үү? За манайхын сайхан шеэрлээд өгөөрэй. За зарим группүүд нь ч таахгүй л хэлбэтий. Сэтгэлээр маш. Шийдэлч хата сэтгэлээр. Ну пап чичг шиг. Нэрүү ч гэсэн. За за байли. Наваа шийдэлчлээ. Зя манайха юу хийцгээж юм. Сайхан мэрцээж юм. Энэ ч үнэхээр амраа гэж болоод тээ. Амраа юу лайв үзэхтэй мантай байна уу? Амжиа. Сонгол болоход 5 хоног үлдсэн. 5 хоног үлдсэн. Зя, энэ оюу эрдэнийг дэмжиж байгаа хүмүүс их байна аа. Оюу эрдэнийг дэмжинэ гэдэг бол Монгол Ардын намыг дэмжинэ гэсэн үг. Бүгдээрээ л ярьж байна. Үнэхээр хэцүү байна. Гатуу байна. Энэ төр болохгүй байна гэдээ бүгдээрээ л ярьж байна. Тэгээд ер нь одоо ингээд бодоод тахад бид нэр одоо энэ засгийн газраа өөрчлөх тусмаа л муутгаад байсан юм байна. Муу хүмүүс гарч ирээд одоо сайн хүмүүсийг хүч дүрэн унгааж байсан юм байна. Одоо ерөнхийдөө Бямсрангой бол мундаг хүн байсан. За Жасрагой бол тэр хүнд үед Монголыг аварж гарсан, мөнгөтэй болгосон гэдэг. Дандаа энэ сайн хүмүүсээ түлхэж унгаагаад муу энэ хогийн ургамлууд одоо энэ хин шиг оюу эрдэн шиг юм хүмүүс одоо ингээд гарч ирсэн юм байна. Ардсан намч тэр ардын намч тэр ер нь ялгаагүй. Тийм байсан байх шүү. Одоо ингээд эргээ бодоод тахлаар. Ер нь нэгэ манис ч ер нь өнгөрснийхэн дараа л нэг жоохон ухаан орж байна. За Ардын нам Ардсан нам гэж талцсан хിവэрээ одоо сүүлдээ оюу эрдэнийг бурхны хүү гэсэн оюу эрдэнийг өмөрөөд намайг алан тална гэсэн хүмүүс их болж байгаа. Яг оюу эрдэн юу хийсэн бэ гэдээ та нар эрүүл ухаанаар бод. Оюу эрдэн ерөнхийдөө болоод Монгол улсад яг юу хийсэн? Бидний яг юу сайжруулсан бод. За өнгөрсөн 30 жилийн хулгай малхайг одоо ил болголоо. Энэ худлаа. Оюу эрдэн ямар ч хулгай ил болгоогүй. Хуучлаарай. Энэ зүгээр л шоу. Зөв. Зүгээр л тарих угаалт. Оюу эрдэнийн засгийн газар гарч ирээд Монгол улсын эдийн засаг сэргээгүү. Оюу эрдэнийн засгийн газар гарч ирээд барилгууд, замууд эрчимжээгүү. Оюу эрдэнийн засгийн газар гарч ирээд манай хангахын салбар дээрдээгүй улмал дордж байгаа. Оюу эрдний засгийн газар гарч ирээд Монгол улсын боловсрал маш хүнд байдалд орж байгаа. За ингэж юу яриалавэл нийгмийн бүхэл салбар унаж байгаа. Зүгээр энэ Монгол улсын төр биш вэ? Энэ Монгол улсын төр биш. Энэ зүгээр л оюу эрдний шоу. Оюу эрдний ах Хэрэв Баатрын хийж байгаа л контентууд. Энд юусоо тэгээд нэг юм төр шиг төр байгаад хятад улстайгаа яаж харьцах юм, орос улсыг яах юм, яавал бензин үнд орохгүй байх вэ, яавал доллар үнд өсөхгүй байх юм, яавал төгрөгийн бодлого чанга байх юм, доллар төгрөгийн эсрэг ямар байх юм, доллар юаны эсрэг яаж зогсох юм, доллар рублийн эсрэг яаж зогсох юм, олон улсад Монгол улс яг ямар үнэлт баримтлалаар, ямар концепцээр хандаж яаж цаашаа үргэлжлэх юм гэдэг ерөөсөө нэг ширхэгч бодлого хэрэгжээг эн ухаан дутчих ин авиас чадвар дутчих ин
энэ зүрх сэтгэл нь дутчихин. Энэ зүгээр л нэг юм хуурийн маягаар гарч ирээд зүгээр одоо яг тэр худлаа хэлдгээрээ, яг тэр худлаа ярьдгаараа ингээл нэг хөдөөний хитэн оркт нэг хотод байгаа нэг хитэн биз тэнэг биз дангарын тархины угаагаал тэгээ сошиалд амар их мөнгө зацдаг. Тэгэл Хэра Паттер нэгэл янз бүрийн контент хийгээл үйлдвэрлэл тэрийгэ цацаал. Ингээл Монголын ард түмний тархиг угаагаад. Яасан? Сонгуул дөнгөж эхэлж яхад Сүхбаатар аймагт ардын намын нэг хулгайч нэр дэвшгч нэг охин хүчнэтсэн. Тэрийг нам гарсан шүү дээ. Мөнгөөл шийдсэн. Бүх юм мөнгөөр. Сонгуул эхэлж яхад нэг шуугсан шүү дээ. Ухуулагч охиныг хүчнэтчлээ гээд. Тэр яасан? Өвөрнгай аймагт Ардис намын дарга засаг даргаа Ардын намын нэг нөхөр алсан. Энд зандын шатрын хөдөрдөж байгаа хангай мөс төр Баян онгор өвөр анга арангаас нэр дэвшиж байгаа Монгол Ардын хувьсгалт намын хулгайчууд. Тэр дундаа баталгаа маалахын сайд сайхан баяр. Тэдний багийнхын нэг хүн алсан. За ингээл сүрв дуйлан болоод уучлал гуйгаал жухам эмгэл илэрхийлэл. Ингээ одоо сайхан баярыгаа нэр дэвшүүлэхэ боллоо гэж шаасан чи өнөөдөр сайхан баяр нь бүр юунес цэргийн чуулгын нэг бүр хөдөө орон нутгаруу зөөж ирнэ гэж. Очоо бензин дэс бүх юм чин даана саналаа өгөө гэд. Одоо хүнээ зөөж эхэлж байна. Сайхан баяр гарах гэдэг. Монголын ардын айранд ямар ч гавья байгуулаагүй. Найзэн зүгээр найздаа генерал цол өгч. Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлсөх гэж хүн нэг ангийн гисэн сайхан баяртай. Тэгээ ангийнхаа найзад өөрийгөө сайн толоос уучраас генерал цол болгоцсон. Тэгээ батлан хайлах юм өгөцсөн. Яах вэ? Тэгээ батлан болох юм одоо хувийн байгууллага шиг ашиглаж яадаг. Улс төрийн албан тушаал дээр цэргийн албан тушаалтай очиж суудсан гэдэг. Тэнд нь ойлж яадаг. Тэгээ дүүгээ хинтэд нэр дэвшүүлээ. Тэгээ дараа нь харамсалтайгаар Өвөрнгай аймгийн сансунд нэг хүн Монгол Ардын намын Сайхан Баярын багийн нэг хүн аллаа. Сайхан Баяр нэрээ татлаа гэсэн. Одоо буцаад иргэд нэр дэвшсэн. Энд хүн чанар байна уу? Энд ёс зүй, ёс суртахуун байна уу? Энд хүнлэг ёс байна уу? Зүгээр их хурлтал гарч ивэл эдгээр хичнээн ч хүн өгсөн амаа байхгүй. Дараа нь Өвөрнгай аймагт бас нэгэн ухуулагч амь алдлаа гэсэн. Хүүхэн хүчинд чинь, охин хүчинд чинь, хүү амны хэрэг гарч ийн. Тэгээ бүр улаарцсан. Одоо та нар өөрсдөөсөө асуу. Дан хоёр Эрдэнэ Монголын төрийг удирдаад, Монгол улсын засгийн газрыг удирдаад юу хийсэн? Зүгээр л попорсон, зүгээр л шоу утсан, та нарын тархийг угаалсан, их юм болж хийж байгаа бол жүжиглж харагдсан. Шотрохон бол жүжгэлж харагдсан. Энэ дуудлага ирээд байгаа. Ари өчид. Танд асуудаа юу хийсэн? Аюу хэд нь яг Монголын төрт юу хийсэн бэ? Харин ч бүр баталгаагүй вакциныг урайлж ард түмэндээ шахсан. Эннийхэн төлөө ичнээн тэрбум дүүрэг завцсан бид нар мэдвгүй. Тэд нар нууц. Аюу эрдний засгийн газар үзс хойш монголчуудын амьдрал яаж сэргэсэн? Шал хутлаа. Та нарын тархийг бүрэн угааж байна. Аюу эрдний засгийн газар Монгол Ардын нам дахиад гарах юм бол бид нар хятадд очино. Ямар ч найдваргүй хятадд очино. Өөрөөч тэрийг удаа дараа хэлж байгаа.
шин сэргэлтийн бодлого хятадтай нийлж ижил хийхгүй бид нар дийлэхгүй гэж байгаа. Бид нарт орсон ч хэрэггүй, хятад ч хэрэггүй. Мэдээж олон улстай харьцна. Бид нар Америк ч хэрэггүй. Монгол монголоор байх хэрэгтэй. Өнөөдөр ямар ч баялаггүй асар олон хүн хамтаа жижигхэн газар нутгтаа хойд солонгосыг хар. Хойд солонгосыг зүгээр муу муухайгээ тархийн хугаагаад байгаа болохоос биш, тэр улс дэлхийг айлгач. Жижигхэн солонгосоос хятадууд айчна. Жижигхэн солонгосоос Америкууд айчна. Хойд солонгосоос бүгд айж байгаа. Тийм жижигхэн улс яагаад ийм хүчрэх байж чадчих? Зүгээр л тэнд маш хэцүү гэж тархийн хугааж байгаа. Америкчууд угаасаа тэгж угааж байгаа л дайтдаг. Иран, Ирак ямар байсан? Америкчууд дайрсан, нефтийн зөрөгч дайрсан. Цүмэн зэвсэгтэй, цүмэн зэрэг төшөө байгаа гэл. Америкийн нэгдсэн улс дэлхийн хэвлэл мэдээллийн байгууллагын 90% батгаж шээ. Тэг энэ хэвлэл мэдээллийн байгууллагаар та нарын тархийг угааж байгаа л, дэлхийн тархийг угааж байгаа л. Өө Иран, Ирак болохгүй байх. Хамгийн аймар улсууд гэл дайрсан. Тэг ямар цүмэн бөмбөг байгаа. Толгойлогчийн барьж аваад алдсан ерөнхийлөгч. Өнөөдөр Путиныг тэгж алах гээд Америкч үчирж байгаа. Бид нэр хойд шархатсан цагаан баавгатай болгоомжтой харьцсан. Бид нэр луу цагаан баавга хоёрын дунд байгаа чон. Бид нэр хөх чон. Луу бидний галаар төргөн. Тэм биз? Луугийн аман хоёрд нь орцсон. Үнэхээр л хятадд дургүй бол Монгол улс хятадд эзлэхдгийг хүсэхгүй байгаа юм бол Монгол үндэстэн үгүй болохыг та нар хүсэхгүй л байгаа бол Монгол ардын намаас татгалзах ёстой. Ардлын намынх нь харал та. Тэр нэг илэрхч уян гэд нэг гадаадын тагнуул авгаа. Тагнуул шүү дээ тэр. Илбэг төрж яг утсан хөөгтэй. Тэгээ нэг комедиан гайлаа салбтай. Тэгээ нэг гомо бизда. Бүр биднийг дормжлоод штэ. За эднэрийг сонгосноос энийг сонгосно гэдээ та нар буцаал хулгайчуудыг сонгох гэдэг. Ардын нам эрдсэн нам бол биш үл өөр ямар ч нам байсан хамаагүй. Хүн нам биш үл. Өөр намаас шинэ залуучуудыг сонгоор. Монгол ардын хувьсгалт намыг хизээд сонгож болохгүй. Тэгэхэл юм бол Монгол улс дуусна. Жинхэнэ дуусна. За тулалдаан зөвхөн шонхруулнас.